Hey юу яцхан залуучууд хайтек импэг гэж ирсэн байна. За ингээ өнөөдөр хэдүүлээ 2.850 мянган төгрөгийн компьютер усахаар болсон байна. За хэрвээ та компьютер усах мэдэхгүй компьютерыг хэрхэн яаж усахаа мэдэхгүй байгаа бол та энэ хөгжлийг дуустал үзээрэй. Бид бүхэн танд эхнээс нь дуустал хүртэл хэрхэн PC усах хувьдыг одоо танд зааварчилгаа болгон хүргэх болно. За ингээ хэдүүлээ бичлэгэнд орцгоё. Компьютер хэрхэн усах вэ гэхээр хэдүүлээ хамгийн түрүүнд motherboard зөв сонгосон байх хэрэгтэй. За motherboard ямар support сонгосон гэхээр Asus TUF Gaming B460M Plus гэсэн нөхөө board-ыг сонгосон байна. За нөхөө board нь болохоор Ardor-ийн одоо 12.0 гэсэн бүх socket-ийн одоо CPU-нуудыг авдаг гэсэн үг. За ингээд board-ыг авчихсан. Хайрцаг нэр болцгоё. За энэхүү board-ны үед гэх юм бол 4 RAM-ны slot-тай Gaming Plus гэсэн загвартай байгаа. За ягаад Plus вэ гэхээр ингэдээ бол 2 PCI slotтай байгаа. Тэгээ өөр дээрээ M2 одоо авах боломжтой байгаа. За CPU сөргөлөд юуг анхаарах вэ гэхээр хэдүүлээ хамгийн түрүүнд одоо энэхүү энэхүү гохыг төвчнээс нь гаргах хэрэгтэй. Зөөлөн дараад ингээд дэвшлээд ингэснээр CPU-ний маань одоо socket тэгээ биеийн шүтнүүд маань гарч ирнэ. За тэгээ CPU-г аваад CPU-г хайрцагнаас нь аваад ер нь бол Intel-ийн бүх CPU-нууд нь ингээд тэнэгсэн тийм босоо байралтай бичигнүүд нь ингээд босоогоор зөв уншигдах байралтай байдаг гэсэн. Тэгээ socket-ын дээр анхаа сайн гарах юм бол энэ хэсгээр одоо энэ хоёр хэсгээр нэг CPU-нд нь хоногонд нь орох юм хоёр шүд байрлсан мэт байгаа. За тэгээ CPU-г дээрээс нь хүч орохгүйгээр хоногонд нь орохоор ингээд тавьсан. Ямар CPU маань ингээд тавьсны дараа ямар нэг хөдөлгөөн бол гарах гэсэн. Тэгээд дараагийн их зүйл маань хоо дэвшлүүлээ. Тэгээд энэ одоо дээдлийн тагны хэсэг маань ингээд жоохон хойшлох хэрэгтэй. Тэгээд энэ дээр угаа байрлах нь болтны аргаар ороод зөөлхөн дараад хоо цагаат төгчийн тийш төнгөд энэ муу таг маань ингээ өөрөө нөхөө таг маань ингээ өөрөө альтернатив байгаа. За энийг бол авахад ямар нэг хүч шаардах ямар шаардлага байхгүй. За ингээд CPU-г байрлсан дараагийн их алхам маань RAM-аас хөрлөлнө. За RAM-ны тухайд гэх юм бол бид бүхэн Geekbrain-ийн Potenza Evo Potenza гэсэн DR4-ийн 8GB RAM-ыг хийх гэж байгаа. RAM хийхдээ та бүхэн одоо энэ хүү яг гохын сайн шүдний сан гарах тоо энэ хүү одоо хэсэг байгаа. Энэ хэсэг дээр нь боордон дээр барилах энэ хэсэгтээ нэг диагонал байх хэрэгтэй байгаа. За тэгээд RAM хийгээд нэг хүч авахгүйгээр RAM дуурал боордон дээр одоо төгжин ортол жиг төвчээр дарахад RAM маань өөрөө ингэ шууд орчдөг байгаа. За тэгвэл ингэ хоёр дахь RAM хийх. Хоёр дахь RAM-ыг боордныхоо зааварсан тав одоо B2 дээр хэвлээс болгосон байгаа. Одоо A2 дээр суулгана. За A2 дээр суулгахдаа мөн одоо гарах зүйл маань энэхүү одоо гохыг одоо энэхүү хоногийг боордон дээрх RAM хийх хоногтойгоо яг зөв тааруулах хэрэгтэй байгаа. Дараагийн их алхам маань одоо хэдүүлээ кулерээр байрлуулна. Кулерийн тухайд гэх юм бол AEG-ийн Dark Flash Twister ARGB-ийн 120 mm одоо энэхүү кулерийг сонгож авсан байгаа. За энэхүү кулер гэх юм бол 5 вольтын кулер байгаа. Хэрвээ та харин одоо өмнө нэрээс кулер угсарч байгааг бол одоо энэхүү өөрийн гэсэн гарын авлагатай байдаг. Энд дээрээс харах юм л та хэрхэн байрлуулах те боордон дээр яаж явах уу ингээд нэг бүрчлээ одоо ингээд заасан байдаг. Та энэхүү инструкшныг одоо дагаад угсрахад бол алдахгүй гэсэн үг байгаа. RGB кулерний гаджетын дээр байрлах сенс маань байна. За энэхүү үсэг маань одоо кулерний маань одоо нэгсэндээ pump гэж ярьдаг. Одоо энэ liquid cooling маань одоо эргүүлж идэг зүйл маань гэсэн үг байна. Тэгээд AMD болон Intel socket. За уусны төр юу байгаа гэхээр за уусны дотор гэх юм бол Dark Flash Thermal Paste одоо энэ Thermal Paste маань ирсэн байна. Энэ дээр гэх юм бол одоо энэ дээр ингээд AMD socket ингээ бүр сайн ингээ бичсэн байгаа. За тэгээд энэ дээр бол Intel гэж бичсэн байна. Энэ бол bracket гэж ярьдаг одоо board-ны ардтал дээр байрлах зүйл маань байгаа. За хамгийн түрүүнд хэлүүлээ. За кулер төрөө шин тавьчих. Хамгийн түрүүнд хэлүүлээ. Bracket. За bracket хийхээс өмнө энэ хэсэгт хуулга байгаа. Энэ хэсгээ хуулаад боордон дээр байрлуулнаа. Дийлэн маань өөрийнх нь одоо энэ боордны маань одоо bracket нь орох бүхнүүд байгаа. За энэ юу маань одоо ингээд яг нөх маань одоо ингээд ороод таарах хэрэгтэй. Та бүхэн саарж байгаа юм л ингээд яг дөрөв нөхөнд ингээд боол боогдох хэрэгтэй ороод ирж байгаа. За хэдүүлээ сенсор боож туссан дараагаар pump
За энэ одоо гол хөргөх хэсэг маань байгаа. За энэ хүү хэсгээ бордон дээр байрлуулцгаая. За кейсэн дээр байрлуулсан маань ер нь бол би хвчлэн кейсэн дээр бордоо байрлуулгаас маань памп бодвол liquid cooler юм уу, air cooler бүгдийг бордон дээр суулгачаа тавьчихвал надад бол аюу амар байдаг. За тэгэхээр төлөө эхлээд пампа бордон дээр суулгацгаая. Тийш thermal paste төрөх хэрэгтэй. За thermal paste-ний хувьд гэх юм бол dark flash өөрийнх нь одоо cooler-д дагалдаж хийж thermal paste байгаа. Thermal paste төрөх хэрэгтэй. Таг нь аваад тэгэхээр секунд дээрээ удааны хэмжээнээс бага зэргийн томол гэж юм одоо бид үздэг. За тэгээд секундын гол хэвээр жиг тарах байдлаар төрөхөд за тэгээд секундээ дараахаас хийг бол хэдүүлээ сая хуулцсан байгаа. Секундын пампыг байрлуулцгаая. Болтны тухайд гэх юм бол бид бүхэн сая уутан цаас гарч одоо арай жоохон мууртайгаа энэ нэг юу хөр одоо арайха бракеттэй шууд хамтдаа шүрдэгдэх хаа. За памп байрлуулсан ямар кулер хийхээс өмнө хэдүүлээ ингээл хитрхи ба шууд чангалж болдгоо. Тэгэхээр нөгөө гүжиж мүжингээ бас асуудлууд үүсээ та юун төрөнд одоо солидох маркаар нэг талаас жоохон болтаа усуулчаа тэгээд дараагийнхаас их одоо боогод чигтгэн боож явах нь зүг байгаа. За сэпүү пампыг боохт хэдүүл ингээд дөрвөн болоо бүгдүүл ингээд нэгсэнд ингээд хөнгө амсалсан байгаа. За амсалт ингэж дэгн яаж байгаа гэхээр хэдүүл ингээд нэг талын боочор хитрхи чангалчих юм бол нөгөө талээ боож болохгүй бас тал бай. Тэгээд дээрээс нь бордоо бас гүжих магадaltaй учраас хэдүүлээ дөрвөн талаа ингээд чигтгэн ээлтэл чангалж өгвөл thermal нэгдүгдэх юм бол thermal paste маань чигтгэн тархан тэгээ нэг тал руу тэргээ тарахгүй thermal paste-ийн чигтгэн тархан хоёрдугаар гэх юм бол board болон одоо юу маань board-н дээр одоо пампа байрлуулахад жигд даралтаар ингэж зөв байрлана гэсэн үг байгаа. За хэдүүлээ ингээ болто боогод болгочлаа. За хэдүүлээ дараагийн их алхам маань board-оо кейсэндээ байрлуулцгаа. За кейсэндээ байрлуулахдаа юу анхаарах вэ? Та бүхэнд одоо сонирхуулъя. За кейсний үгдэх юм бол Pantex P300 Mesh M8X кейсийг сонгосон байгаа. Кейсний тагны үгдэх юм бол одоо tempered glass гэж ярьдаг одоо нэгсэндээ машин бол одоо тийм шууд бутардаг шил үүдэг. Тэгэхээр ингээд таны одоо хэрэг кейстүүлэхэд хаагах юм бол ямар ч аюул бас чидэг болох юм шилийг бодох юм хамаагүй аюул багтай байгаа. Тэгээд кейсэн дээр өөр дээр маань иш гисэнс дагалцсан байна. Хэдүүл хамгийн түрүүнд ер нь нөгөө секундын кулерийг арын энэхүү хэсгээр байрлуулах учраас синсээ малталж байгаа. За ар дээр синсээ авчлаа. За дараагийн асуудал маань хэдүүлээ кейсний харалттай мэдээж бордны аюул шилдэг гэсэн үг. За хэдүүл ингээд аюул шилдэг ихэд хэдүүл аюул шилдэг ихэд за аюул шилдэг ихэхтэй ард цамлуудаа шилднэр тийм жижигхэн бондор өсөд байгаа. Энэхүү бондор өсийг одоо хоногонд ортолно, пок гэж ортолно одоо зүрхчих нөө. За тэгээд талаас нахад баг зэрэг хүч ороод за аюул шилдэг байрлуулсан дараа хэдүүлээ бордо байрлуулсан. За бордны тухайд гэх юм бол тухайн кейсэн дээр байгаа болтууд бүгд бүрэн боогдсон байна. Тэгэхээр хэвлээ бордо шууд байрлуулах асуудалгүй гэсэн. За хэрвээ та арай өөр төрлийн кейстэй байх юм бол хамгийн түрүү шалгах зүйл маань одоо яг бордон дээр байрлах одоо бүх нүгнүүд дээр нь болт боогдох гэсэн маань одоо нэг ширүүтэн таарсан байна гэдгийг сайн хараарай. Хэрвээ таараагүй байх юм бол та одоо яг ер нь бол зориултах нь үнцэн боогдох хэсгүүдээр нь нэмэлтээр одоо таны кейсэнд дагалж ирсэн болтноос боодох гэсэн үг байгаа. За дараагийн их зүйл маань хүмүүс хэвлээ бордо бана. За бордон дээр хөтөө энд 1 2 3 4 5 6 7 8 гэсэн 8 шиг болтыг боо. За та бордны болтыг анхаарах зүйл маань бордны болт эндээсээ харуулъя гэж байна. Та хүн бордны болтны бондгор арай юм том толгойтой тэгээд арай чам богинохон байдаг байгаа шүү. Энийг кейсний хайрцаг гаргачаа сайн анхаарч түүж яваарай. Зарим хүмүүс нь хаар тогтоодог борд бүдүүн болт дээр бооцсон гэдэг. Тэр буруу шүү. За болтоо боож дуусны дараа тэгээд кулерээ байрлуулнаа. За кулерээ байрлуулахдаа анханаас тооцоолохтой л олцсон цааш оруулах маяг харагдав. Бас кабель мижид анхаарах болохгүй. Төв оруулах талаас нь хийсэн байгаа. Кулерээ ингэж байрлуулна гэж байгаа. Та бүхэн харж байгаа энэ хүү яг энэ сүд дээр болт маань боогдож кулер маань кейсэн дээрээ боогдно гэсэн үг. За ингээд үлээ кейсэн дотроо бордо байрлуулчлаа, кулерээ байрлуулчлаа. За ингээд маш том ажил хийгдсэн гэсэн үг. За утсыг бол хэдүүл амгийн сүүлд нь болно. За гэхдээ дараагийн хэвцэл маань гэх юм бол
мэдээж. Блокны тухайд гэх юм бол Thermaltake-ийн 500 volt Smart одоо Night Plus White гэсэн одоо загварын блок байгаа. За White гэдэг нь болохоор одоо Night Plus байж болох одоо хамгийн минимум буюу хамгийн бага үзүүлэлттэй блок байна. Тэгсэн мэтлээ одоо энгийн 500 volt-аас л хамаагүй мэдээж хамаагүй илүү Night Plus-тай блок гэдэг утгаараа. За нэг тийш ингэж иглэх юм. За мэдээж сэнсний хэсэг нь үдэж доош харна. Тэгээд за хэдүүл блоко байрлуулчлаа. За блоко байрлуулсан дараагаар юу хийх ёстой вэ гэхээр мэдээж бордон дээрээ одоо кейснээс гарч байгаа залгууруудаа залгана. За кейснээс гарч байгаа ямар залгуур гэхээр мэдээж хамгийн түрүүний залгуур нь USB 3.0. За USB 3.0 одоо ийм цэнхэр залгууртай байдаг. За нөхөр одоо бордон дээр байрлуулсан ганц шиг ийм залгуур байгаа. За дараагийнх нь болохоор Power Reset SV. Reset SV нь болохоор одоо жижигхэн товч байрлах байгаа. За тэгээд дараагийнх нь Power AC болохоор мэдээж кейсний маань дээдлийн инфо товч. За тэгээд дараагийнх нь аудио. Аудионы юу аль нь вэ гэхээр мэдээж энэ хэсгээр байрлах хоёр шиг jack маань байгаа. За энэ хэсэгт маань одоо орох хоног нь байгаа. За тэгээд яг энэ хоногоор нь бордны хэсэгт залгаж өгнө. За ингээд USB 3.0 шиг залгана. Reset, HDD LED reset. За тэгээд power reset гэдэг зүйлсийг гаргаж ирсэн байна. За бидний үдх юм бол reset-ийг бол залгахгүй. Reset-ийг яагаад залгахгүй гэхээр reset-ийг өөр юмд ашиглана. Тэрийг дараа нь хэлнэ. За тэгэхээр өдрөнд HDD LED-ээс авахлаа залгацгаая. За ялгатаа юу анхаарах вэ одоо бордны хамгийн доод хэсэгт одоо сайн хамбал та бүхэнд power HDD LED ингээд энэ хэсэгт ингээд бүгд бичиж өгдөг байгаа. За хамгийн түрүүнд power-ыг залгана. За power-ыг эндээс залгана. Power LED HDD LED-ийг power LED-ийн доор залгана. Одоо энэ аудиог залгана. За аудиог залгах юу анхаарах вэ одоо шүдийг сайн харах хэрэгтэй. За яг шүдний дагуу энэ ихэнх бордны гэх юм бол одоо зүүндээ тулаад энэ хэсэгт байрладаг байгаа. За пампаас гарч байгаа хэсгтэр байгаа. Энэ хэсэг нь Sifu file-ийн оролт байна. За Sifu file-ийн оролт нь болохоор бордны дээр хэсэгт байрлах Sifu file хэсгээр байрлана. Оролт нь болохоор Chafan нь болохоор энэхүү бордны хамгийн доор хэсэгт байрласан юм байна. Доор хэсэгт хэлвэл яаж арах вэ гэхээр мэдээж хойноос нь харуулбал компьютер маань илүү цэвэрхэн болно. Sifu file-ийнхаа гарсан хэсгийг залгачлаа. 5 вольттой энэ хэсэгт доод хэсэгт залгах байгаа. За доод хэсэгт нь залгачлаа. Кулерээс гарсан SATA power гэсэн хэсгийг блокноос гарсан SATA хэсэгтээ залгасан. За хэдүүлээ одоо SSD хардаас солилцгаая. За одоохонд бол кабель хэмжээ гэдэг зүйлийг мартцсан байгаа. Тэгэхээр тэрэндээ саарцал тэр кабель хэмжээтэй хамгийн сүүлийн хэсэг байдаг. За тэгээд SSD хардаас солилцох. SSD хард гэх юм бол Kingston-ы 240 GB SSD хard сонгож авсан байгаа. За одоо яг одоо өгсөж байгаа компьютерт 240 GB бол хангалттай гэж үзэж байна. За кейсний хувьд гэх юм бол хэвлээ энийг одоо ишин гээд баг цаг дэлгэхэд гараад ирдэг байгаа. Энэ Q2 дээр маань одоо SSD хard маань энэ хоёр болтоор боогддог байгаа шүү. Тэгэхээр хард иргэд боогод босчлаа. 4 болтоор 4 талд ингээ бооц. Тэгээд одоо буцааж ихтэй юм хоногонд орно. Захад баг зэрэг хүчрхлээд доош тараад тэгээд хард маань тогтчихж байгаа шүү. За дараагийн танилцуулбал маань Asia Horse Brandy Sleeved Cable Power Supply Sleeved Cable. За энэ яг зориулт өгөхөр энэ нь ерөнхийдөө extension буюу компьютерыг одоо илүү гоё харагдуулах зориулттай зүйл байгаа. За энийг яаж хэрэглэх вэ гэхээр мэдээж кабельнийхаа энэхүү хэсгээр залгаж яг процессор маань харагдах хэсгээр sleeve cable нь харагддаг байгаа. За ингэснээр таны компьютер илүү гоё цэвэрхэн илүү гоё тийм гоё өнгөлөг дизайнлаг харагдах болно. За тэгээд хэдүүл sleeve cable ажил. За кабель маань хийсний дараа иймэрхүү маягтай харагдаж байна. Гоё болох гэж бодож байна. За хэдүүл кабелийн ялаад дуусчлаа. За яг өөрсдөнд хэрэгтэй байгаа кабель татгшаа одоо
процессорынхаа дотор хэсэг залгадаг кабелнуудаа янзлаад тусчлаа. За тийм мэдээж 24 пин. За 24 пинээ мэдээж блокныхаа 24 пинээр залгана. Энэ хэсэг тусгай ордог хэсэг байгаа. Яг энэ хэсэгтэр нь. За бордны 24 пинийг залгаад сипуны пин бордны зүүндэд болон барилах хэсэгт 8 пинтэй мөн адил хоногонд нь орж залгана. За хэдүүлээ компьютерийнхаа мэлээсийг явуулчлаа. Одоо график картаас бусдын баг ихэнхийн залгачлаа. За кейсний хувьд гэх юм бол ерөнхийдөө нүүрэндээ 2, ардаа 1, дээрээ 1 гэсэн ингээд 4 шиг сенсор орно. За бидний хувьд гэх юм бол liquid 100 ортой liquid cooler тавьж учраас хойдолтой нэг шиг сенсор хийцэн. За дээдлэлт нь бол би нэг залгах хэрэггүй байх чинь liquid cooler учраас за тэгээд нүүрэндээ 2 шиг сенсор. За хэдүүлээ одоо график карта барилцсан. За график картны гэх юм бол MSI Juventus RTX 2060 Super гэсэн нөхөө график картыг сонгож авсан байгаа. За нөхөө график карт гэх юм бол Super гэтээс нь болохоор ерөнхийдөө бол 2060-аас дахиад апдейт хийхдээ шинээр гарсан цагаар хэлж болно. Тэгээд график картыг барилцсан. За график картыг барилгахдаа нөхөө шүднүүдийг энэ хэсэгт байгаа PCI-слуудынхаа нэгдүгээр эхний PCI-слууд дээр энэ тэгэхээр харалтаа нь болж байгаа. За график карта залгачлаа. Одоо хэдүүлээ SLI кабелээс авсан 8 пингээ залгана. Энэ талаар нэг ингээ бүхүүлгээд ерөнхийд нь 2 хуваагаад хийх бодож байна. За тэгээд хэдүүлээ хийцгээе. Кабель миштэй хийцгээе. За хэдүүлээ. Кабель мичтэй ерөнхийд нэгэ тусчлаа. За. Тараад. Хоолой мэдээж. Ва. За. Тайлшилээ. За тэгээ хамгийн сүүлийн хийх гэж байгаа зүйл маань 2 м урттай RGB гэлбиг нэмэлтээр хийхэд болсон байгаа. Тэгтээ төсөөлж. За тэгээд ингээд RGB гэрлээ дотор хэсэгт наачлаа. Энэ маань өөр дээрээ RGB гэрлэлтэй USB-гээр хойно ингээд залгачдаг. Ийм гэрэл байгаа. Энийг хойно залгач. За хэдүүлээ компьютер өсөд дуусчлаа. За мэдээ удаан хацлын шамарч компьютер өсөд дуслаа. За хэдүүлээ ингээд асаацгаа. Болоо биштэй. За хэдүүлээ компьютер класс дуусчлаа. За ямар хөө аргын тав гарсан баг. За одоо хэдүүлээ бүүтээ хийцгээе. За бүүтээ хийхэд бол яах хэрэгтэй вэ гэхээр мэдээж палашин дээр бүүт суулгасан байх хэрэгтэй. За палашин дээр яаж бүүт суулгах вэ гэдэг одоо манай өмнөх видеон дээр харуулсан байгаа. Та тэрхүү видеог бүгд үзээрэй. За хэдүүлээ компьютераас хаад палашин хийгээд компьютераас хаад бүтэлцгээе. За хэдүүлээ тоглоомоос суулгад дуусчлаа. За одоо Valorant, CS:GO, за PUBG гэсэн 3 FPS төрлийн геймтер ямар хөө перформанс одоо үзүүлэх харцаа FPS гарах нь те. Энэ 3 тоглоомнууд яг сүүлийн үед хүч аваад байгаа. За тийм компьютерийн бас үзүүлэлт хийх шаардлагатай энэ 3 тоглоом. За энэ 3 тоглоомоо төрөлт хийцгээе.
Анхудаага болоороо тоглож үзэх гэж байна. Синск чи таараад юм уу? Чи юмроо армаар авд юм уу? Энэ ямар хогийн боо вэ? Oh my god. Enemy spotted. Revealing area. Shock dart. За ингээд хэдүүлээ компьютер усаа дууслаа. Мөн компьютер маань ямар хөө зүйл гаргалаа, ямар хөө performance, ямар хөө FPS гаргадаг бүгд хэдүүлээ сонирхлоо. За тэгээ компьютер үзүүлэлтийн тухай цааш ерөөсөө энэ болно гарах болно. За тэгээд ерөнхийдөө миний одоо яг тоглосон юм гэх юм бол одоо иймэрхүү компьютер усарсан байхад бол сүүлийн үеийн ямар ч тоглоомыг ямар ч гас зүгээр тоглоход бол асуудал алга гэж үзэж байна. За тэгээд CS:GO дээр бол FPS нь яг бүх зүйлийг хай дээр нь тавиад тоглоход бол 200-аас илүү буух байна. За тэгээд Valorant дээр мөн адил бүх хөдөө зүйлтийн хай дээр нь явахад 200-аас буухгүй байна. За тэгээд PUBG бол ер нь бүх зүйлтийн хай тавиад тоглоход 90-с дээш. За тэгээд 150-ийн хооронд хилбэлцэж байна. За тэгээд иймэрхүү performance гаргаж та бүхэнд тэгээд харсан баг. Бичлэг маань тань таалагдсан гэж яаж юм. Тэгээд YouTube софтмаа subscribe даш, лайк даш гэдэг тийм батараа утгагүй бид илүү гоё мэдээж та бүхэнд хүргэх болно. Тантай зөв хайтек бэг байлаа. Дараагийн дугаарт баяртай зэлсэн. Bye.